урагшаа хэлээр гарч байгаа зэсийн баяжмлаас хураамж авах хэмжээгээ өөрчилж байгаагаа Өвөр Монголын өөртөө засах орны ардын засгаас мэдээлэл гаргаад байна. 12 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн ганц мод бомбын үйлчилгээний хураамжид хэлээр нэвтэрч байгаа бүтээгдэхүүний тон дутамд 8 юан, хэлээр нэвтэрч байгаа машин бүрээс 10 юан зэсийн баяжмлаас үнийн дүнгийн 2% тэнцэх хураамжийг тус тус авна хэмээн шийдвэрлсэн байна. Энэ шийдвэртэй холбоотойгоор бид гадаад харилцааны сайдаас тодруулга авлаа. Монгол улсын зүгээс энэ хураамжийг тодорхой хугацаатай байлгах хүсэлтийг урд хөршөд тавиад байгаа юм байна. Ганц мод бомбын тоног төхөөрөмжийн шинчиллийн шинжлэх зориулалтаар бид хураамж нэмжээна. Энэ Монгол улсаас бүгд найрамдах хятад тус руу ганц мод бомбоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнд 1 тонны 8 юань, 1 машины 10 юань. За тэгэд зэсийн баяжмалд нийт үнийн дүнгийн 2% хураамж авахар шийдвэрлсэн 12 сарын 1-ээс үе өнөөдрөөс одоо эхлээд энэ хураамж авч эхэлнэ гэсэн шийдвэрээ гаргаад манай холбогдох байгууллагуудад уржигдар мэдээлсэн өөрсдийнхөө вебсайтаар тавьсан өнөөдрөөс ингээ хураамж аваад эхэлж байгаа юм байна. За энэ дээр бол бид нар бүгд нэг хатард тусын талаас тодорхойлог авж байгаа. За энэ хураамж нь хэр удаа үргэлжлэх юм, ямар учир шалтгаантай юм. За энэний үр дагавар юу болох вэ? Энийг альхоор богино хугацаанд хурамжийн аваад тэр тоног төхөөрөмжөө шинжилээд тэгээд энэ хурамжаасаа одоо татгал зачээ гэсэн саналуудаа бид нар тавьж байгаа.